За энэ шинэ хуулийн орчин бол одоо сайн хууляа гэдэг би түрүү хэлсэн, дэмжиж чаа гэдэг хэлсэн. Тэгвэл Улаанбаатар хот орон нутаг хоёр ондоо. А орон нутаг дотроо жишээлбэл сумдууд гэхэд одоо Төв аймаг, Увс аймаг гэхэд олон сумтай. Хүн ам, ихтэй сум, багтай сум гэдээ байна. Цөөхөн амтай сум би одоо гүйцэтгэлээр санхүүж учраас гээд хажуу талын сумын хүнийг дакуучичод үүсэх боломж байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг юм зөрөө гараад байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр шилжилтийн үеийн компенсац юм хийж өгөхгүй бол асуудал байгаад байгаа. А хоёрдугаар нь дээрээс гарч байгаа яамнаас, их хурлаас гарч байгаа шийдвэр, хууль тогтоомжууд чинь дунд чатан дээр аймаг дээр очиод аймгийн төрийн сан, аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн нэгдсэн эмнэлэг дээр гаццаад доошо сум руу очихгүй. Сумын эрүүл мэндийн даатгалын нэмэлт санхүүжилтийн дансанд мөнгө байна. Тэр мөнгөө авч чадахгүй. Вакцин хийсэн, шинжилгээ авсан энэ мөнгөнүүдийнх нь мөнгөн дүн энэ байна гэд харуулж байгаа. Яагаад авахгүй вэ гэхээр энэ мөнгө зөвшөөрөл авч төрийн сангийн зөвшөөрөлтөөр авна гэдэг ийм зүйл хэлээд байна. Тэгэхээр бид нар энэ дунд чатанд байгаа энэ гацааг арилгах хэрэгтэй байна. А дээрэс нь энэ эмэлгүүдийн удирдлагууд, энэ жижиг том гэлтгүй эмэлгүүдийн удирдлагууд төр тууцтай болж иж энэ одоо асуудлыг ярих тал дээр маш хойрго байна. Энэ хуулийн хэрэгжилтийн чинь тууц одоо санхүүжилттэй бүгдийг нь хараад хуваарлалтаа эмч нарынхаа цалин руу тэдний нэмж үгий. Тоног төхөөрөмж рүүгээ тэдний нүгий. Одоо дивиденд ашиг тэдний хуваая гэдэг зүйлүүдийг бол огт ярихгүйгээр барьчаад байгаа хэрэг. Тэгэхээр бидний гаргасан хууль чинь дунд чат анхан шатн дээр хэрэгжилт байхгүй болоод байгаа гэдгийг хэдүүлээ анхаарч асуудлаа ярья. Тэгэхгүй бол сая Төв аймгийн бүх одоо сумдын эмнэлгүүдэр яваад ирсэн чинь яг үнэндээ байдал газар дээр ийм байна. Тэгэхээр хэрэгжилт гэдэг тал дээр нь цааш та анхаарч ажиллая гэдэг сандыг протоколд нэмж хэлье.